Дэлхийн банкны шин тайлангаар Монголын эдийн засгийн өсөлтийг мэдэгдэх хүч буулгасан байна. За мэдээж COVID-19-тэй холбоотой дүнд хинхэр эдийн засаг хүнд тусах вэ гэдэг зүйлсүүдийг бол тооцоолсон байх шүү гандаашка. Тэгэхээр яг эдийн засагт яг ямар нөлөө үзүүлэх вэ? Монголын одоо эдийн засгийн төлөвийг ч гэсэн өөрчилсөн байх шиг байсан. Юу гэхээр яг мэдээж хэрэг нөхцөл байдал маш хурдтай өөрчлөгдөж байгаа учраас нарийн тооцоолоход хүндрэлтэй гэж үзсэн. Гэхдээ ямар тавч болвол суурь нөхцөл бол 1.5%-аар эдийн засаг өссөн. За харин байдал суурь нөхцөл бол 2.4%, харин байдал хүндрэх юм бол 1.5%-аар эдийн засаг өсөх болов уу гэж тооцсон байна. Тэгэхээр үрдүн нь бол энэ онд эдийн засаг өсөлтийг 5.6%-аар бусад олон улсын байгууллагууд болон Монгол банкны хувьд ерөнхийдөө 1.6%-аар өснө гэж тооцоолж байсан. Үүнээсээ огцом доошлохоор болж байна л та. Тэгэхээр манад нөлөөлөх хамгийн гол шугам нь бол мэдээж хэрэг товарын үнэтэй холбоотой түүхий эдийн үнийн шок гэж тооцож байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг хамгийн гол нөлөөлөгч нь бол зэсийн унаад байгаа хүн байх болов уу гэж харж байна. Тэгэхээр одоогийн байдлаар бол онгоцноос хойш зэсийн үн 20 гаруй хувиар унчихсан байгаа. За харин Азиг бүгд нь аваад үзэх юм бол бүсийн хэмжээнд дунджаар 2.1% өсөлтийг энэ онд харуулна. За харин нөхцөл байдалд ордох юм бол эсэргээр агшаад 1.5% агшилт үзүүлж болзошгүй гэдгийг сануулж байгаа. Тэгэхээр үүнээс болоод Аз номхон далайн хэмжээнд 24 сая гаруй хүн ядуурлаас гарах боломжоо алдаж мэдэн. За хэрвээ нөхцөл байдалд ордох юм бол ядуу иргэдийн тоо бүр 11 саяар нэмэгдчих магадгүй гэсэн тооцоолт байна. Кредит засгийн хүндрэл гарах нь ойлгомжтой. Энтэй бол хинч марахгүй болоод ирлээ. Ер нь гэдэг үүнийг хэрхэн даван туулах боломжтой вэ? Хамгийн бага хохирлтоогоор давах боломжийг дэлхийн банкнаас хэрхэн харж байна? За 6 зөвлөмжийг ерөнхийд нь өгсөн байсан. Товчхон танилцуулахад бол бүх улс орнууд эмнэлгийн болон за эрүүл мэндийн салбарын хангамжийн бол нэмэгдүүлэх шаардлагатай, сайжруулах хэрэгтэй. Бүсийн хэмжээнд бол эдийн засгийн хурдацтай сэргээхийн тулд худалдааны бодлого аливаалах нээлттэй байх шаарлагтай гэдгийг чухалчилж байгаа. За тайлан төвшүүлсэн бас нэг бодлогын зөвлөмж бол зээлийн нөхцөлийг зөөлрүүлэх замаар өрхийн хэрэглээг огцон бууруулахгүй тогтмол хадгалах, компаниуд санхүүгийн шууд цолчруулыг даван туулахад нь дэмжлэг болох. За гівч зүүн Аз номхон далайн бүсийг харах юм бол олон орнуудын өөрх байгууллага корпорациудын өрийн даванд аль хэдийн өндөр байсан учраас ингэх бас боломж хязгаарлагдмалаа гэдгийг үлийн зөвшөж байсан. Тэр ялангуяа бол ядуу буурай орнуудын хувьд өрөөсөө чөлөөлөх, за хөнгөлөх нь чухлаа гэж хэлж байсан. Инснэр бол санхүүгийнхэн үсвэрийг цартахлын эдийн засаг эрүүл мэндэд үзүүлэх нөлөөг нь сааруулах, шийдвэрлэхэд чиглүүлэх боломжтой болно гэж дүгнэж байгаа. За түнчлэн COVID-19 салдуурт хамгийн ихэр өртөх салбаруудаас бол өндөр хамааралтай өрхүүдийн хувьд ядуурлд орох магадлал нилээд өндөртэй. Ний ялангуяа ажил жуулчлалын салбарынхан хүндхэн байдалд орж болзошгүй. Үүнтэй холбоотойгоор бэлтгэл ажил анхан зүйтэй гэсэн зөвлөмж өгч байсан. Дэлхийн банкны хувьд бол үүнтэй холбоотойгоор нийтдээ хүжиж байгаа орнуудад COVID-19 халдварын эсрэг хариу арга хэмжээний чадвархийг бэхжүүлэх зорилгоор бол 14 тэрбум орчим долларын төрөвчлөсөн санхүүжилтийн багцыг гаргаж байгаа. Үүнд бас хүжиж байгаа орнууд танигдах боломжтой гэж мэдээж байсан. Баярлалаа Дашка. Bloomberg TV Mongolia-гийн контентийг YouTube суугаас үзсэн баярлалаа. Манай YouTube суугт subscribe хийж, зах зээлийн хөдөлгөгч мэдээ, онцлог ярилцлагууд, тусгай хөтөлбөрүүд болон бидний хийж буй нэвтрүүлгүүдийг бүрэн ихээр нь цаг алдалгүй хүлээн авч байгаарай.